Дараагийнхаа бичлэг тавтай морил өнөөдөр та бүхэндээ бүх зүйлд бууж өгөөд яасан ч яах вэ гэдэг нэг тийм юмыг хит анхаарахаа болох сэтгэл зүйтэй болохоор аяндаа ингээд амьдрал бүтэж эхэлдэг, цаанаа ингээд бүх юм хөдөлж эхэлдэг гэсэн нэг тийм сэдвийн тухай хуваалцъя гэж бодлоо. Өмнө нь хүчлэгээ болсон үед бүх юм бас ингээд сайхан болж ирдгээ, аяндаа ингээ бүтэж эхэлдгээ гэсэн сэдвээр бас ярьсан байгаа. Хамтднаас тэрийг сонсвол илүү олон зүйлийг бас ойлгох юм болоо гэж бодож байна. За тэгээд юуны төрөнд би болохоор энергийн тухай хэлмээр санагдаж байна. Одоо энергийн тухай гэхээр л ер нь бол сүүлийн үед хүн болгоно л мэдж байгаа. Тэгвэл хүн хамгийн гол нь нэг энерги гоё байлгах, энерги одоо цэвэрлэх гэдэг гол нь танаас хэр хүнд энерги, хэр хөнгөн энерги гарч байгаа вэ гэдгээ бас маш сайн бодож үзэх хэрэгтэй юм болов уу гэж би бас бодсон. Яг тэгэхээр хүн өөрөөсөө ингээд юмд хит их хичээгээд одоо юу гэдгийг те бид нар чи өдөр тутмынхаа л амьдрал мөнгөтэй бол болохгүй, ажиллаа ингэж хийхгүй бол болохгүй. За өстэй энэ хүнтэй ингээд нэг сайхан байчихгүй болохгүй гэх байнга л нэг тийм хичээж зүтгэж ирсэн. Бид нар чи угаасаа тийм одоо хичээхгүй бол болохгүй гэдэг ишголоор амьдраад ирсэн хүмүүс байгаад байдаг. Бидний тэр энерги болохоор маш хүнд ингэж буцаж гардаг юм байна л да. Юмд ингээ хит хичээж болох гэж улаарч зүтгэдэг тэр энерги маань нэг ёсондоо ажил хэрэгч хичээнгүй юм шиг боловч нөгөө талаараа болохоор биднээс хүнд энерги гардаг юм байна. Тэр хүнд энерги яасан ч ах вэ? За тэгээ болвол тэр үз, болохгүй бол тэр үз гэсэн нэг тийм те ерөнхийдөө бол нэг тийм бууж өгөөд за энэ хүртэл би ер нь бол маш их хичээсэн. За одоо тэгээд энэс хойш нөгөө дураараа болгоё гэдэг шиг ингээд сэтгэл зүгэж гисэн гоё хөнгөн болгоод ирэхээр хүнээс гарч байгаа энерги нь хүртэл хөнгөн энерги гардаг гинэ. Тэгэхээр биднээс тэр гарч байгаа хүнд энерги нөгөө талдаа хүмүүст бас эргэн тойрондоо яаж очих вэ гэхээр бас маш хүнд энергиг өгж идэг. Тэнгүүд тэр хүмүүст дарамттай мэдрэмжийг өгж идэг. Та өөрөөсөө хөнгөн энерги гаргаад ирэхээр эргэн тойрны хүмүүстэй ч гэсэн тантай харьцахад маш амар тийм хөнгөн энергийг өгдөг учраас бүх зүйлд ингээд бууж өгөөд зүгээр сул ингээ орхичгоо гэдэг маань бас өөрөөсөө гарах тэр энергитэй хүртэл холбоотой байгаа байхгүй. Эргэн тойрны хүн харьцаж байгаа хүмүүс одоо бид нэр хүн хоорондын харилцаа, ажил, мөнгө төгрөг юу гэдгийг бүхэл зүйл дээр ингээд яг үнэндээ биднээс гарч байгаа энерги бидний тэр бүх зүйлийг шийдэж идэг гэсэн нэг тийм маш чухал зүйлийг хэлмээр санагдлаа. Тийм учраас мэдээж ингээд болохгүй байгаа зүйлийг хичээгээд ч гэсэн ингээл хүчлээд ч гэсэн болохгүй юм чинь яагаад зүгээр орхиж болохгүй гэж те зүгээр л заа зишиг одоо юу гэдгийг сөрөг бодлоор биш за би энэ хүртэл ингээд хичээсэн юм чинь зүгээр ингээ орхиж идөө болвол тэр үз болохгүй тэр үз дүүрчгээд ингээд орхих тухай байхгүй юу. Угаасаа болж өгөхгүй ингээл юм яваал ахаар чинь бид сар жил өнгөрөөлээдэг. Улам бидний нөгөө дотоод хүн гэдэг зүйл чинь яг өөрийнхөө уг мөн чанарыг гээгээд юмыг ингээ харах тэр өнцөгнүүд одоо юу гэдгийг тэр өргөн далаацтай харах гэж ярьдаг штэ манайх чинь тийм биш. Маш жижигхэн яг тэр зүйл рүүгээ л хараад ингээд яваад идэг гэж байгаа байхгүй юу. Тийм болохоор тэдгээр зүйлүүдийг болох одоо тэдгээр зүйлүүдийг илүү өргөн цар хүрээтэй харахын тулд ерөөсөө бууж өгөөд за хамаалгаа гэд орхих хэрэгтэй гэдэг зүйлийг бичсэн мэлээ. Хүн өөрөө нөгөө гол болохгүй байгаа зүйл асуудал руугаа анхаарад тэгээд тэрийгэ хичээгээд болгоно гэд ингээ хүчлээд байдаг учраас тэрнээсээ болоод ингээ маш их ядраад бухимдаад тэгээд дээрэс нь зовоод шаналаад тийм яага болохгүй аа гэд ингээд ирэхээр нөгөө энерги гэдэг зүйл маань маш хүнд болоод ирээд байдаг. Өөрөө болохоор ер нь мэдхгүй бид нар тэгтэл тийм зүйлүүдээс болоод бидний нөгөө гаргаж байгаа энерги маань маш хүнд болоод идэг гэсэн үг байхгүй юу. Инхээр гол нь нөгөө даал тухамсарт маань бас юу явж байдгүй гэхээр эсэргээрээ хөдөлгөөн үүсэж идэг. Яагаад тэгэхээр хичээхгүй бол болохгүй, өөрчлөхгүй бол болохгүй, би ингэхгүй бол болохгүй гэл ингээл те хит их хичээгээл улаараа зүтгэл энэ гэдэг маань тэр цаана байгаа даал тухамсар нөгөө тархиндаа юу өгж идэггүй гэхээр энэ бол биелээгүй зүйл, дутагдж байгаа зүйл гэдэг тийм одоо мессежийг өгч идэг. Тийм учраас тэрийг нь дагаад энэ угаасаа биелэхгүй зүйл юм байна, биелээгүй зүйл юм байна, дутагдах ёстой зүйл юм байна гэдэг нэг тийм одоо хүчилсэн энергийг гаргаад идэг юм байна л да. Тэгээ энэ яагаад болохгүй вэ гэхээр дутагдж байгаа, чадахгүй байгаа, бүтэхгүй байгаа гэдэг нөгөө талын
утга угаасаа тэнд яваад байгаа учраас тарих яг тэгжил хүлээж авдаг. Тиймээс тэрэндээ ингээд ороогдоод авчуулагдаад хийх гээд байгаа зүйл чинь ер нь бол сайн болж өгдөг. Тэндээсээ өөрийгөө гаргаж чадахгүй байсаар байгаад бид нөгөө өөрсдийнхөө энергийг ч гэсэн хөндрүүлээд өөрсдийгөө одоо торонд байгаа юм шиг эргэн тойронд байгаа боломжуудаа ингэж харж чадхаа болж ирдэг гэж байгаа байхгүй. Тэгээд эцэст нь хүний тархинд юу үүсдэг вэхээр ингэж их хичээж зүтгэж байхад болохгүй байна. Яагаад болохгүй байгаа гэдэг тийм нэг маш дарамттай одоо мэдээллүүд орж ирээд тэгээд өөрийнхөө амьдралыг хичээсэн ч болохгүй бүтэхгүй юу гэдгийг одоо тийм нэг модон дээр тавьчихдаг л гэсэн үг болчиход байгаа. Тэгэхээр л ерөөсөө эдгээрээс шалтгаалаад та биднээс нөгөө хүнд энерги чинь гараад тэр хүнд энерги бусдад бас дарамттай энерги болж очоод бидний эргэн тойронд болж байгаа одоо янз бүрийн зүйлүүд умаку иканай гэж хэлээд байгаа юм л да. Ингээд сайн болж өгдөг маа гэсэн ийм нэг ерөнхий мессеж байлээ. Тэгэхээр одоо ингээд яах ёстой бэ гэд бодож जैन те. Хичээхээ болохоор тэгээд аяндаа бүх юм бүтэж эхэлдэг юм уу гэдэг ингээд ярьж штэ. Жишээ нь мөнгөтэй олъё, мөнгөтэй болмоор байна гэл бидний хүн болгоны л наад захын л те байдаг зүйл. Одоо бид нэр ер нь ажиллаа хийхгүй л бол тэгэл ер нь бүх юм ингээл зогсох маягтай тийм л амьдрал ингэж явагдаж байгаа штэ. Яг нэг тийм мөнгөтэй ингээд санхүүгийн эрхчлүүлэнд хүрсэн ингээд баян тансаг юм бол яг үндэ байхгүй байгаад идэг те. Тэгтээ мөнгөтэй олмоор байна, би одоо мөнгө олмоор байна гэд ингээд хахаар мөнгөгүй гэдгийг ингээд өөрөө байнга тунхаглаад байгаа гэсэн утга болж таарч байгаа байхгүй юу. Тэгэл одоо юу гэдгийг найз залуутай олмоор байна, найз охинтой олмоор байна гэлээдэг нэг тийм болмоор байна гээл ахаар нэг болдггүй те. Тэгтэл цаасаа хай ерөөсөө юу гэдгийг одоо ахирын найз залуу найз охин бодохо болимолиг хэцээ явж байгаад хүмүүс чинь гинт нөгөө хайр майртайгаа учирсан ингээд байж идэг штэ. Тэгэхээр л нөгөө тархин доторх үтц гэдэг зүйл чинь тэнд явагдаад байгаа байхгүй юу. Та нар бас ийм яриа зөндөө сонсч ийсэн ах тий. Одоо найз хөнтэй болио гээл эснаа тэгээд болж чаддгүй. За тэгжсэн болий гэсэн байснаа болцсон байдаг ч гэдэг юм уу тий. Нэг тиймэрхүү яриануд байдаг маань ерөөсөө энэ тархины үйл ажиллагаатай холбоотой гэж байгаа байхгүй. Тэгэхээр одоо таны амьдралд яг юу болохгүй байгаад байна? Юуг тэгж хичээгээд байна гэдгээ бодож үзээд тэрийг нэг тийм яасан ч авах вэ гэд ингээд орхих арга хэмжээ аавна гэсэн үг. Тийм бодлоор солиод тэгээд нөгөө бодлоо маш их хүсэж байгаа хүслээ чөлөөлж өгөх хэрэгтэй гэсэн үг. Бидний энэ тархины нөгөө бүтцэнд хоёр төрлийн зүйл байдаг юм байна л да. Нэг нь болохоор RAS гэж байгаа. За би энэ дээр биччихье те. Нөгөөдг нь болохоор скотома гэд хэлээд байгаа японоор. Ийм хоёр зүйл ингэж тархины бүтцэнд байдаг юм байна. Тэгээд хоёулаа тус тусдаа нэг мэдээллийн фильтр, мэдээллийг одоо ингэж фильтрдэг тийм л зүйл байгаа байхгүй юу? Гэхдээ хоёулаа өөр тийм үйл ажиллагаа үүрэгтэй. Тарих хүлээж авна, хүлээж авахгүй гэсэн л нэг хоёр тийм бүтцтэй гэсэн үг болж таарад байгаа. Тэгээ эндээс юу бодох ёстой вэ гэхээр мөнгө байхгүй учраас одоо юу гэдгийг би өөртөө чадлаараа хичээхгүй болохгүй, тэхгүй болохгүй гэд бодлоо гэд бодъё л доо. Тэгэхээр нөгөө өөрөө ухамсартайгаар тэр мөнгө байхгүй одоо мөнгө болохгүй гэдэг зүйл рүү өөрийгөө чиглүүлж байгаа учраас тийм бодол нь танд одоо мөнгө байхгүй гэдэг зүйлтэй холбоотой мэдээллүүдийг танд өгөөд ийн гэсэн үг амьдралаас татаж авчираад. Энд ч нэг мөнгө байхгүй зүйл би болол энд ч нэг мөнгөний асуудал гараал ч юм уу ингээл ерөөсөө тийм мэдээллийг танд авчирж өгөөд ийн, татаж өгөөд ийн гэсэн үг болж таарж байгаа байхгүй юу? Нөгөөтэйгүр нөгөө бодол ухамсараа ингээд чиглүүлээгүй байсан ч эргэн тойронд байгаа тэр янз бүрийн зүйлүүдийг хараад хүлээж авах тэр бүтц нь болохоор анхаарал хандуулахгүй байсан ч гэсэн тэнд нэг ийм боломж байна, энд нэг ийм боломж байна гэдгийг тийм харах бүтц байгаа байхгүй юу? Мөнгөтэй мөнгө байгаа гэсэн тэр одоо юу гэдгийг бусад боломжуудыг нь танд харуулж өгнө гэсэн үг. Тэгэхээр бид нар RAS гэдгийг хамгийн их ажилуулад байдаг. Нөгөө скотома гэдгээ ер нь бол ажилуулдаггүй. Яагаад тэгэхээр RAS гэдэг нэг юм руу ингээд ухамсараа нөгөө бодлоо чиглүүлждэг тэр бүтцээ хамгийн их ажилуулад нөгөө нэг стокома гэдэг тэр эргэн тойронд байгаа тэр боломжтой мэдээллүүдийг нь хүлээж авч чаддгүй л гэсэн үг болчихдог байгаа байхгүй юу? Яа тийм мөнгө байхгүй гэдэг рүүгээ л хараад ахаар нөгөө нэг мөнгөтэй болох боломж, мөнгө байгаа боломжуудыг нь олж харах тэр нүд маань нэг ёсондоо хаагдсан байдаг гэсэн нэг тийм бүтц тархинд байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр бид нар RAS гэдгээрээ нөгөө скотома
гэдэг бүтцийнхаа зүйлүүдийг ерөөсөө анхаарахгүй цааш нь дараад идэг гэсэн үг болчихж байгаа. Тархины ийм шинж чанар их судлаад ах тусам өөрийнхөө ингээд нөө бодол ухамсарт маш их анхаарахгүй болохгүй юм билээ. Тэгээ жоохон тийм юу гэдгийг аймаар ч юм шиг нэг төгшүүртэй ч юм шиг санагдаж эхэлж исэн, санагддаг үе байсан гэдэг энэ битсэн үндэгж байгаа байхгүй юу. Тэгэхээр яг бид нэр тарих гэдэг зүйлтэйгээ маш зөв ажиллаж, тэгээ бодол ухамсараа бас зөв ингэж бодож гаргаж хянж ингэж авахгүй бол бодол ухамсараараа бид нар амьдралаач бүтээх боломжтой гэд хэлдэг зүйлүүд бол маш үнэн болж таарад байгаа байхгүй юу. Тэгээд хүчлэхгүй байх, бууж өгөх гэдэг зүйл энэ тархины шинж чанарт яаж нөлөөлдөг вэ гэд хэлэхээр юмыг ингээд зүгээр орхиод те анхаарахаа болоод бууж өгөөд ингэх маань тэр тархины утцанд нэг зүйл рүү хит их анхаарсан тэр нэг зүйлээ бид нэр ингээд болоод байгаа учраас болчихж байгаа учраас нөгөө талаас нь харах бодол маань илүү тэлж илүү өргөн нээлттэй бодож чаддаг болдгоо гэсэн үг байгаа. Нэг өсөндөө нөгөө та юунд их анхаарал хандуулад байна тэрийгээ яасан ч яах вэ гэж бодчихсон байхаар тэр нэг хандуулаад исэн зүйлийн маань хамаарал гэдэг зүйл баг багаар арилаад алга болоод тий бусад боломжуудыг илүү өөртөө харж чаддаг болсноор л ерөөсөө бидний нөгөө амьдрал чинь хөдөлж эхэлнэ гэдэг чинь л тэр байгаа байхгүй юу. Тэгэхээр бид нар ингээд бодохоор л за ингээл юу гэдгийг одоо мөнгөтэй олъё гэд бодож ийсэн аа. За мөнгөтэй болохгүй байсан ч яах вэ гэд ингээд бодцохоор болчихж байгаа юм уу гэд тэгэхээр энэ маш нарийн ойлгохоор зүйл байгаа байхгүй юу. Тэрийг ингээд болсноор бидний нөгөө тархинд байгаа бүтэц гэдэг зүйл чинь өөрөөр ажиллаад тэгээд өөрөөр ажилласныхаа улмаар танд илүү гоё нээлттэй боломжуудыг бий болгож өгдөг. Тэрийг хараад бид нар боломж өөртөө бий болгоод нөгөө асуудал болоод исэн зүйл рүүгээ анхаарахаа болохоор нөгөө боломжууд дээр ажиллаж эхлэв шүү дээ. Тэгэхээр чин бидний амьдрал чинь ингээд хөдөлж эхлэх зүйл болчиход байгаа байхгүй юу. Энд дээр мөнгө гээл жишээ автсан л та. Тэгээд гэр бүлтэй болох ч юм уу одоо юу гэдгийг үр хөвгтэй болох одоо юутай болох гэл хүн болгонд нөгөө амьдралаас нь шалтгаалаад ийм юмтай болох ийм юмны төлөө хичээх гэдэг юм зүйлүүд чинь өөр байгаа шүү дээ тийм ээ. Би энд л нөгөө мөнгөний тухай жишээ авсан болохоос биш өөрсдийнхөө амьдралын тэр хичээгээд байгаа хүчлээд байгаа зүйлээ эхлээд бодож үзээд тэгээд тэрийгээ аль болох те болж үзэхээр нөгөө тарих маань зөв бүтцээрээ ажиллаж эхэлнэ л гэдэг зүйлийг хэлэх гээд байгаа юм шүү. Ингэснээр угаасаа эсэргээрээ нөгөө гой шин санаанууд ингээд гарч ирдэг гэхээр чинь бидний амьдрал чинь илүү зоригтой, илүү утга учиртай болж ирээд байгаа зү. Эхлээд одоо яах вэ гэж бас бодож иж магадгүй те. Тэгэхээр ингээд болохгүй байндаа би одоо хичээх ёстой доо гэж анхаарах биш зүгээр тэрийгэ бүр болцсон маш гоё болцсон байна гэдгээр ингээд тултал нь бүр томоор ингээд төсөөлж бодоод тэр үед чи ингээд бодохоор та нарт маань ингээд нэг тийм гоё кимочи ваку гэдэг чи үйл одоо ингээд нэг тийм догдолсон мэдрэмжэн дээр төрөндөө гоё тэр тухайн зүйл одоо ингээд мөнгөтэй олмоор ингээд бодож байгаа юм бол бүр ийм машин унаад лаг хамгийн нөгөө нэг юу гэдгийг те гоё байр саунд амьдарч юм гэдэг юм одоо юу гэж төсөөлдөг юм тултал нь ингээд төсөөлөөд тэгээ өөрөө тэр дотроо бүр гоё байгаад тэгээ ингээд яг тэрний дараа хүмүүс хамгийн гол нь юу бодчихдгүү гэхээр за би ийм болно ч гэж юу авах вэ гэд ингээд эргэлзээд бодчихдаг гинэ. Тэгэхээр нөгөө нэг бодсон зүйл маань байхгүй болчдөг. Тихгүйгээр зүгээр ингээд бодож тийм байвал өстой гоё. За тэгтээ байхгүйсэн ч яах вэ гэдэг нэг ийм хөнгөн тийм нэг зүгээр л яасан ч яах вэ гэдэг тийм одоо сэтгэлээр тэ зүгээр тэгэл бодоод орхичих гэж байгаа байхгүй юу. Ер нь бол бодож чадчихна гэдэг чинь биелүүлж чадна гэсэн үг шүү дээ тэ. Биелүүлэх зүйл бас хүний санаанд буудаг зүйл байгаа шүү дээ. Хүн ер нь баг агаар ингээ бодоод байхаар бодож чаддаг болчдөг байхгүй юу. Тийм учраас бас хийгээд үзвэл зүгээр гэж бодож байна. Дээрээс нь ингээд таталцлын хууль дээр ч гэсэн ярьдаг те бодож та ингээд тултлан төсөөлөөд дараа нь эргэлзчих юм бол буруу. Тэгэхээр энэ дээр болохоор юу гэж хэлж гэнэ вэхээр зүгээр за тэгсэн чи яах вэ гэдэг ингээд тоохгүй орох гэж байна те. Нөгөөтэйгүр та ингээд өөрөөсөө маш гоё, зөв, хөнгөн, эерэг энергийг гаргах тусам таны одоо нөгөө хүсэж байгаа, бодож байгаа зүйлүүд чинь биелэх магадлал маш өндөр болдгоо гэдэг бас зүйл байдаг те. Тэгэхээр энэ бүгд айгүй гоё ингээд уялдаа холбоотой байгаа байхгүй. Бид нар юмыг хүчлэх тусмаа өөрөөсөө яадгийг маш хүнд энергийг гаргаж байна те. Тэгээд хүнд энерги гаргах тусмаа бидний нөгөө хүсэж байгаа зүйл чинь бас биелэхгүй байгаа тийм.
Тэгтэл бид нэр өөрөөсөө хөнгөн гоё одоо тийм энерги гаргаад ирэхээр хит их хүчлээ төсөөд байгаа зүйлээ заа яах вэ гэж орхичхоор аяндаа нөгөө зүйл чинь бүтгэх талаасаа ингээд хөдлөөд ирж гин гэдэг л нэг юм маш гоё тийм хугтгун яваад байгаа байхгүй юу. Тэг хүн угаасаа юмд хит их хичээх тусам ядардаг штэ. Тэгэхээр за дууд юм уу гэдэг юм л да Японоор одоо дууд юм уу гэдэг чинь за яасан ч ах вэ яасан ч болно гэд ингээд орхих юм бол аяндаа өөрчлөгдөж ингэж хөдөлж эхэлдгээ гэдгийг л маш сайн гоё ойлгох хэрэгтэй гэж байгаа. Гол нь сөргөөр болохгүй маань бүтэхгүй маань ста нэрэж гэдэг юм одоо ингээд нэг тийм сөргөөр бодож тухайн зүйлээ орхих биш одоо сөрөг сэтгэл зүй бол ерөөсөө хэрэггүй гэж байгаа. Тэгэхээр эргээр өнөөдрийг хүртэл би чинь чадхаараа хичээсэн тий чадлаараа хичээгээд ирсэн юм чинь одоо ингээд болох бах уу одоо болохгүй байсан ч би зүгээр дээ гэд ингээд нэг тийм эргээр орхих хоёрын ялгаа бол маш том. Тийм учраас аль болох эргээр бодож одоо тэр орхиж сурах хэрэгтэй гэж байгаа. Ер нь тэгээд хянж те юмыг хүчлэж тэхгүй бол болохгүй, ингэхгүй бол болохгүй гэж хяндаг сэтгэлээр юмыг бодож ухамсарлаж хийхээс илүү санаа зовоод исэн ч гэсэн юу ч л өөрчилж чадахгүй юм чинь зүгээр л ингээл орхичий гэдэг тийм бодол. Одоо энэ нөгөө нэг казино жидай гэдээ яриад байгаа шүү дээ. Хөнгөн зөөлөн тийм цаг үе ирээд байгаа шүү гэд бидний одоо өсөж хүмүүжсэн тий баг нас өнгөрсөн тэр үед болохоор ер нь одоо юмыг маш тийм хянаж болохгүй гэдэг тийм хүмүүжлэр бид нэр ирсэн. Гэтэл одоо болохоор аль болох сэтгэлдээ хөнгөн тэгээд болвол тэр үз болохгүй бол тэр үз гэдэг нэг тийм урсгалаар нь ингээд орхих зүйлийг нь орхих зүйлүүд маш их түлхүү ингэж орж ирж байгаа гэдэг ийм цаг үе болоод байгаа байхгүй юу. Тэгэхээр угаасаа энэ ч гэсэн бас тэрнтэй маш уялдаа холбоотой зүйл болж ингэж бас яригдчихэж байгаа ах гэж бодож байгаа юм би. Тэгээ болохгүй байгаа зүйлийг зүгээр орхиод нэг хит их хамаарлаа ингээд болоод хүчлэхгүй байгаад ирэхээр нөгөө биднээс гарч байгаа энерги хүртэл гоё хөнгөрч зөөлрүүд ирэхээр та өөрөө ч гэсэн ядрах нь бага болчих байхгүй юу. Ядрахгүй тэр энергийн давтамжаараа буцаад өөртөө яадгийн тийм сайхан гоё зүйлийг л татч чадна гэсэн үг байгаа даа. Ямар нэг зүйл алин зөв юм бол би одоо ингэчүүл яах гэдэг ингүүл ингээд юмд ингээд санаа зовж эргэлзэж бодхоос илүү зүгээр л нөгөө өөртөө алийг нь зөв тухтаа ингээд аль нь байвал танд одоо зөв тухтаа таата баймаар юм. Тэрийг л сонгоол тэргээл тэрнийхээ хамгийн гоё хувилбарыг нь төсөөлж бодоод тэгтээ хит тэрэндээ ингээд хамаарахгүйгээр бодчихлоо. Тэгээд болсон ч авах те болоогүй ч авах те гэсэн нэг тийм хөнгөн сэтгэлээр хандаж чадах юм бол илүү олон тийм гой боломжууд нээгдээд нөгөө тархиныхаа хоёр бүтцийг бас бид нэр зөв ингэж өөртөө ашиглаж чадаад тэгээд улмаар юу гэдгийг бүх зүйл аяндаа сайхан болж хөдөлж эхэлдэг юм гэсэн ийм одоо уялдаа холбоотой зүйл байлээ. Тэгэхээр бид нэр ингээд сонсоол ингээл хичээхэ болчхоор бүх юм болчих юм уу гэдэг. Энэ яг үнэндээ бол бидний тархин дотор байдаг тэр хоёр бүтцийн зүйлтэй холбоотой ийм учиртай зүйл байна. Тэгээд нэг зүйл рүү хит их ингэж улаарснаар та нөгөө нэг тэр бүтцийнхаа олон одоо боломжуудыг олж хардаг тэр зүйлээ ерөөсөө ингээд ажилуулдаггүй шүү гэдэг тийм л зүйлийг өөртөө ойлгож аваад өөрийнхөө одоо хүчлээд байгаа, хичээгээд байгаа зүйлүүдийг болоод үзээрэй гэдгийг та бүхэндээ хэлхийг зорилоо. Та бүхэнд маань ойлгомжтой чадсан болов ойлгомжтой ярихыг хичээлээ. Тэгээд бичлэгээ энэ түрээд өндөрлөе. Тэгээд дараагийнхаа бичлэгээр дахин уулзцгаая. Баярлалаа.